Өнөөдөр Монголын нийгэмд үүсэж байгаа ядуурл ажилгүйдэл байгаль орчны бохирдол зэрэг асуудлууд нь улс төрчдийн буруу бодлого, хувийн ашиг сонирхлоос үүдэлтэй шийдвэрүүдтэй шууд холбогддог тухай улс төрчид өөрсдөө ярьдаг. Энэ бүхнээ засаж залруулахгүй бол өнөөдөр Монгол улсын үндэсний аюулгүй байдал ноцтой хэмжээнд хүрчгээд байгаа талаар хаалттай чуулганаар ерөнхийлөгч хор гаруй сэдвийн хүрээнд улсын хурлын гишүүдэд мэдээлэл өгч цаашид яах ёстой талаараа ярилцсан байна. Эдгээрээс маш ноцтой байж болох нэг мэдээллийг улсын хурлын гишүүн оюун эрдэнэ дэлгэсэн юм а. Одоо нэг хаалттай хуралдаж нэг сүржигнээд яах вэ? Нэг нээлттэй хуралдах ёстой. Тэнцээ байгаа мэдээллүүдийг задлах ёстой гэж би бодож байгаа. Ягаад гэвэл энийг бол олон нийт мэдэх ёстой. Алийн болгон жишээлбэл төр өнөөдөр жишээлбэл ондны осны их үүсвэр нь муутай, тэрийг мэрэгжлийн хяналтанд хэн чадахгүй, тэрнээс нь одоо цянат наатрын илэрч байгаа эдгээр ийм мэдээллүүдийг ард түмнээс нууж явах. Энийг бол ингээд яг бодиттой гаргаад ирэх ёстой. За мэдээж жишээлбэл үнэхээр нууцын зэрэгтэй байх ёстой мэдээлүүд бас байна. Тэрийг л ойлгож байна. Хэрвээ бид үндэсний аюулгүй байдалд занал хийлээд байгаа энэ мэт олон асуудлаа шийдэж чадахгүй хэдхэн улс төрчид хувийн ашиг сонирхолтой хөдөлгдөн эх орноо худалдсаар байвал 2030 он гэхэд бид агаар усны бохирдлоос үүдсэн маш хүнд нөхцөл байдалтай тулгархад ойрхон байна. Иймээс энэ бүх алдаа дутагдлаа ойрын 10-аас 15 жилийн дотор засаж залруулахгүй юм бол хизээч энэ аюултай нөхцөл байдлаас гарч чадхааргүй болох юм байна. Үндэсний аюулгүй байдалтай холбоотой тийм үү? Одоо өнөөдөр Монгол улсын өмнө тийм Монголын ард иргэдэм төр засах юм тулгамдаад байгаа одоо тийм асуудлуудыг одоо хүрээлэн буй орчин утаанаас ахуулаад тийм эрүүл мэндийн асуудал, гэмт хэрэг тэгэл одоо гадаад дотоод нөхцөл байдал гээд асуудлуудыг ярьсан ерөнхийлөгч. 2030 он гэхэд жишээлбэл одоо Монгол улс Улаанбаатар хот ялангуяа агаарын хувьд ч тэр ундны усны их үүсвэрийн хувьд ч тэр маш хүнд байдалд орно. Бэлчээрийн нутаг одоо цөлжиж байгаа ийм нөхцөл байдлууд үүсэж байгаа. Энийг нэг тийм нуугаад ах зүйл байхгүй. Тийм учраас энэ нь юуг илэрхийлж байна вэ гэхээр бид нар яг одоогийн байдлаараа яваад байвал үндсэндээ нэг 10-аас 15 жилийн дараа одоо засаж болохгүй хүнд нөхцөл байдалд монголчууд бид нар бүүнээрээ орноо л гэсэн. Зүгээр мэдээж энэ чинь хаалттай хуралдаан учраас бас дэлгэрэнгүй бүх асуудлыг нэг үржлийн яриад байх тийм боломж хуулиар хариутай. За ер нь бол Монгол улсад одоо бас анхаарах ёстой бүхэл гол асуудлыг хамарч ирсэн. Байгаль орчин, экологи, эрүүл мэнд, за тэгэл одоо гадаад дотоод харилцаа, эдийн засаг, агаарын бохирдол ер нь олон сэдвээр хөндөж ярьсан л да. Тэнд бол одоо бас гишүүд чинь нэлээд асуусан, гишүүд нэлээд бас саналаа хэлсэн. Тэгээ энэ бол мэдээж Монгол улсын хэмжээнд анхаарах ёстой энэ гол асуудлуудыг хөндөд тавьсан ийм л хорлуулж өнгөрсөн. Ийхүү улсын хурл хаалттай хуралдаан хийж ирээдүйд ямар занал хэлэл хүлээж байгааг шийдвэр гаргагчид сонслоо. Гагцхүү энэ бүх алдаагаа засаж залруулж чадах уу үгүй юу гэдг нь хамгийн ихээр анхаарал татж байна.